Хүлцэлтийн хэнд Монгол Ардын намаас нэр дэвшигч их хамглан мөрийн хөтөлбөрт багтсан залуучуудад чиглэсэн зорилго зорилтыг танилцуулсан юм. Ихтэй сургуулийн оюутнуудыг гадаад усад хилний бэлтгэлд хамруулах, цаашлаад төрийн албанд дадлах их тогтолцоог сайжруулан төрийн албаны хүний нөөцийг бэлтгэх зорилтыг тусгажээ. Мөн оюутны цагаар хөдөлмөр эрхлэлтийг зохицуулж, дотор байрны орчин нөхцөлийг сайжруулах мөрийн хөтөлбөр боловсруулад байна. Ялгааг арилгах, хот төдийн шин сэргэлтийн бодлогыг хийх төр хамгийн түрүүнд энэ ипотекийн зээлийн тогтолцоог нэвтрүүлэх хэрэгтэй. Манай аймагт бол олон их сургууль цэцэрлэгүүдийг ер нь шинээр барьсан байгаа, ажлын байрыг бол бий болгосон. Манай 2 дугаар хороонд жишиг оролцоог нээж өгсөн. Маш сайн ажиллаж байгаа. Залуучууд төлөөллийн үед маш урайж дэмжихийг бодож байгаа. Захимаар зайнаас гэрээс цагаар богино хугацааны хөдөлмөр эрхлэх боломжуудыг үргэлжүүлж төсөгчдөд зориулан хийнгээ сурыг орлого олё, хэмний загвараар хөдөлмөрийн ур чадвар эзэмших боломжийг бүрдүүлэхээр зорж байгаагаа танилцууллаа.